Сая асуулт хариултуудыг ажиглаад сууж байхад бол нэг заавал асуух ёстой зүйл байгаа даа. Тэгээд шадар сайд хариулах байхаа. Ер нь стандартыг яг ингээд тоогоор нь хараад үзэхээр аягүй олон байгаа даа, тий. Яг хэрэгжилтийг хараад байхаар хангалттай биш юм шиг. Тийм болохоор стандартууд нь олон байх ёстой юм уу? Чанартай байх ёстой юм уу? Хэрэгжилтийг нь сайн хангуулдаг механизм нь дутуу байгаад байд юм уу? Тэгээ энэ дээр нэг тийм яг тооны араас бүгдээрээ явах ёстой юм уу? Эсвэл чанарын араас явах ёстой юм уу? Хэрэгжилт дээр нь яг яаж анхаарах ёстой гэдэг дээр бас шадар сайд өөрийнхөө одоо бодлыг гишүүдтэй хуваалцвал их сайн байна. За, нэг яагаад асууж байгаа юм бэ гэхээр энэ хуулийн бичиг баримттай ирсэн гишүүдэд тараагдсан бичиг баримттай танилцахад бол одоо энэ хуулийн төслөөр стандартын хэрэгжилтэд анхаарнаа. За, зөвхөн төрөөс бол анхаарахгүй. За, төрөөс анхаарахаас гадна хяналт тавих иргэн байна, үйлдвэрлэгч байна, нийлүүлэгч байна, бүх талын оролцоог хангана гэдэг бичсэн ба. Яг яаж хангах? Нэг юм жишээн дээр аваад танилцаач. Одоо жишээ нь ингэх юм бол бүх талын оролцогчид ингэж хяналт тавих юм аа гэд. За, 2022 онд одоо энд бас танилцуулгад дурдсанаар 159 стандартыг хүчингүй болгох. За, 1067 стандартыг олон улс бүс нутгийн жишигт нийцүүлэн шинэчлэх шаардлагатай гэд мэдээлэл өгсөн ба. Тэгтэл өнөөдөр 204-ийг нь буюу 20 хүрэхгүй хувийг нь л шинэчлэн баталсан гэсэн бас мэдээлэл гишүүдэд тараагдсан байна. Тэгэхээр ер нь энэ ажлыг яг хэн хийх ёстой юм? За, стандартыг баталдаг нь болохоор яг мэддэг хүмүүс нь стандартуудыг нь бичиг баримтыг нь бэлдээд тэгээ танай газар бол өөрийнхөө процессоор бол баталдаг гэж бол ойлгоод юм аа. Гэхдээ одоо нэг л тийм сул байгаа орчин учраас л хэрэгжүүлэх шаардлагатай байгаад байдаг. Хэрэгжидэггүй учраас л энэ хуулийн төсөл одоо шинэчилсэн найруулга байдлаар орж ирж гин гэж үзээд ер нь бол дэмжиж байна. Гэхдээ өмнөх одоо хэлсэн агуулга дээр та ажлын хэсгээс саналыг бас сонсомоор байна. Тэгээд яг зөвхөн хуулийн энэ төслийн одоо цааш цаашдаа олон хуулиуд их хурлын гишүүдээр орж их хурлаар орж ирэх байлгүй. Энэ бичиг баримтын бүрдэл агуулга дээрээ маш сайн анхаарах хэрэгтэй байна. Ер нь энд сууж байгаа гишүүд одоо үг бүрчлэн уншдаг шүү гэдгийг бас дахин нэг сануулахыг хүсэж байна. За, зөвхөн жишээ аваад үзэх юм бол үзэл баримтлал дээр одоо өнөөгийн практик шаардлага гэдэг хэсэгт өнөөгийн байдлаар Монгол улсад 6525 стандарт хүчин төгөлдөр байна гэж. Тэгснээ танилцуулга дээрээ 6730 аа гэж бичиж байгаа. Тэгснээ дэлгэрэнгүй танилцуулга дээрээ 6733 аа гэд. Тэгээд гэхдээ сая шадар сайдын танилцуулгаас 6730 гэхээр за тэр тоон зөв юм байна гэд ингээ бодох жишээтэй тий. Тэгэхээр наад захын энийг 10 хүрэхгүй хуудсанд байгаа тоонуудаа ингээ жиглээд орж ирэх бол хэрэгтэй. Гэхдээ ер нь бол хуулийн төслийг дэмжиж байна. Тэгээ саяны асуудлуудад шадар сайдаас ерөнхий агуулга дээр нь тэгээд одоо сүүлийн тэр тоон дээр асуусан асуудал тэр бол тэгээд өөр бусад нэмэлт хариултуудыг авахыг хүсэж байна. За, хариулт өгье. Шадар сайд. За, Оюун гишүүний ярьсан асуулт. Жишээ нь эрүүл мэндийн байгууллагт бид нар 680 стандарт батлагдсан байдаг. Гэтэл өнөөдөр 407-ыг шинэчлэх шаардлагатай хэрэгжидэггүй. За, эмчилгээний арга зүгээс эхлээд эм тарианы стандарт, орц найрлага, за тэгээд яаралтай түргэн тусламжийн машин тэргээс эхлээд анхны түргэн тусламжийн үйлчилгээ үзүүлэх анхан шатны одоо үйлчилгээнээс эхлээд нарийн оношилгоо эмчилгээний шат хүртэл стандартууд нь байр савн шаардлага хангаддаггүй, эмч сувилагчид нь хангая гэсэн ч орчин нөхцөл нь бүрдээгүй байдаг ийм нөхцөл бий. За, барилгын салбарт одоо үндсэндээ бид нарт нийтдээ 642 одоо стандарт байна. Тэгвэл энэний 400 гаруй нь бас одоо хэрэгжихгүй байгаагаас өнөөдөр байр сав амьдралаа барьцаалаад дөрвөн хүүхдийнхээ хэдэн үеийн ирээдүйг барьцаалаад авсан орон сууц нь орж амжаагүй байхад шатдаг, нурдаг, ус цахилгаан алддаг ийм эрсдэлүүд байна. Сүүлдээ ч одоо асуудлууд нь хүндэрдэг ийм зүйлүүд бий. Тэгэхээр энэ барилга хот байгуулалтын яам жишээ нь 404 стандартаа иргэн аж ахуйн нэгжүүдтэй мэргэжлийн байгууллагуудтай хамтраад шууд одоо боловсруулж олон улсын стандарт жишигт нийцүүлээд дотоодын онцлогтойгоо уялдуулж хийх ёстой хэрэгцээ. За, эрүүл мэндийн яам энэ батлагдаагүй хэрэгцээ шаардлага хангахгүй байгаа 400 гаруй стандартаа яаралтай одоо хувийн хэвшил, хувийн эмнэлгийн одоо эрүүл мэндийн байгууллага, шинжлэх ухааны байгууллага, эрдэмтэн судлаачид, эмч сувилагчдтайгаа үйлчлэгчтэйгээ нийлээд энийгээ боловсруулах ёстой үйлчилгээний стандартаас эхлээд. За, хэн яаж хэрэгжүүлэх юм бэ гэдэг бол энэ зөвхөн хууль батлах бичиг баримтын асуудал огт биш ээ. Энэ хууль хэрэгжүүлэх боломжийн орчин нөхцөлийг бүрдүүлэхээс гадна салбар салбартыг бид нар хариуцлагыг даалгаж төрийн хяналтаас тавина, дотоод хяналтаа тухайн байгууллага эргэн тавих ёстой. Жишээ нь мах сүүний үйлдвэр бол үйлдвэрлэлийн дотоод эрүүл ахуй аюулгүй байдал стандартын хяналт лабораторио өдөр тутам хяналтаа хийдэг, тэрийгэ баталгаажуулдаг. Жишээ нь хүнсний аюулгүй байдал лавлагаа лаборатори бол хүнсний чиглэлээр түүврийн шинжилгээг хийх ёстой. Өнөөдрийн байдлаар хийж байгаа шинжилгээнүүд саяхныг хүртэл намайг энэ асуудал ажлыг аваад одоо явж иртэл бол зөвхөн аж ахуйн нэгжүүд авчрах юм бол лавлагаа лабораторийн одоо үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд ирэхгүй болвол тэр хэн ямар бүтээгдэхүүн тухайн лабораториор оруулаад явж байгаа нь хяналтгүй юм явдаг байсан бол одоо орон даяар түүврийн шинжилгээ хийдэг болсон. Гэх мэтээр ингээд одоо тухайн иргэн аж ахуйн нэгж одоо асуудлуудаа өөрсдөө үйлчилгээ хэнд ямар аюулгүй байдлын үйлчилгээ одоо нийлүүлж байгаа гэдгээ өөрсдөө авсан стандартаараа дагаж заавал мөрдөж баталгаажуулна. Тэрийг хөндлөнгийн стандартын итгэмжлэлийн байгууллагууд одоо хувийн аж ахуйн нэгжүүд бий. Мэргэжлийн байгууллагууд итгэмжилж баталгаажуулна. Дээрээс нь төрийн хяналт давхар хянаж явах ёстой. Энэ бүгд уялдаж энэ өөрөө хэрэгжинэ. Тэрнээс ганцхан хүн нэг байгууллага нэг төрийн байгууллага энийг одоо бүрэн хянаж хэрэгжүүл. За нэмэлт хариулт өгье. Дөрөвдүгээр индэр. За Оюун гишүүний асуултанд тодорхойл. Ер нь стандартын тоо 6733 гэдэг стандартын тоо хэлээд байгаа. Энэ их юм шиг санагдаад. За олон улсын түвшинд ингээд аваад үзсэн бол Бүгд Найрамдах Хятад улс гэхэд 14 мянган стандарттай. Оросын холбооны улс гэхэд 44 мянган стандарттай. За Канада улс гэхэд 180 мянган стандарттай. Америкийн нэгдсэн улс гэхэд нэг 200 гаруй мянган стандарттай. Европын холбооны улсууд бол 25-аас 28 мянган стандарттай байдаг ийм тоо мэдээлэл байдаг. За стандартын тоо бол өөрөө өөрчлөгдөж байдаг. Энэ жил ингээд аваад үзэхэд бол манайх бол нийтдээ бол 59 стандарт баталсан, тодорхой тооны стандарт хүчингүй болгосон. Өнөөдөр л өчигдөр л гэхэд би 3 стандарт батлал гарч байгаа. Энэ тоо бол динамик учраас байнга өөрчлөгдөд явдаг шүү гэдгийг бас энд хэлэх нь зүйтэй болж байна. Тэгээд стандартыг шинэчлэх ажил бол боловсон хүчний ажил, салбарын манлайллын асуудал байна. Дээрээс нь хөрөнгө мөнгө хүч, за мэргэжлийн байгууллагуудын тэр оролцоо, за аль түрүүний хэлдэг нэг долгоон категориоос хүмүүсээ татж оролцуулаад шинэчлэх асуудлыг бол энэ хуулин дээр бол тодорхой хэмжээнд тусгаж өгсөн. За Доржсүрэнгийн өөрийн туяа гишүүн асуулт асууя. За та бүхэндээ.